Сайн байцгаана уу? Шөнө болоод бороо орж ирсэн байхгүй юу? Шөнө аймар гоё бороо мороор. Тэгсэн чинь одоо гэсэн чинь цас мас орчихсон бүр пүү ёо юу болоод байгаа ч мэдэгдэхгүй. Энэ бол Монголын цаг агаар. Цас мас ороод энэ бүр бороо мороо шөнөжингөө орж исэн чи одоо бүр цас мас ороод аймар шүү дээ. За би энийг тэгж чад Болторыг чи нүүрлэн нялх юм байна. Болторыг чи нүүрэн дээр цас нэлж байгаа бичлэгийг та нарт үзүүлнэ. Харж байгаарай. За өглөөний мэнд. Би яг гэхдээ аймар улайч чи яана. За. Гэхдээ нэг хүйтэндээ бол биш. Зүгээр л цас орж байгаа. Зүгээр л цас орж байгаа даа л. Тийм байна. Өчигдөр зүгээр л аймар гоё халуун байсан аа тий. Одоо сонсгоё. Энэ рүү шүү заяа. А? Энэ тал руу нэг цацаад. За. Энэ тал руу нэг цацаад. За. Тэгээд тэгж байсан шууд дээшээ маа гэж шүү заяа. За. За. Эхлэх үү 1 2 3 Let it go, let it go. Can't hold it back anymore. Let it go. Ямар амттай? Та 15 дахь аягаа идэж байгаа гэсэн үнэн үү? Энэ үнэн үү? Газар матанд нь ер нь үнэн. Та нэг дор 5 аяга хоол иддэг гэсэн үнэн үү? Цөөвөн гуудаг гэсэн үнэн үү? За баярлалаа. Баярлалаа. За дахиад тийшээ явж кофе авч унаа. Дара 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 дара. Сонирхолтой маа ингээл ерөөсөө өчигдөр аймар халуун байж байсан, өнөөдөр ингээд цас орчихсон. Гэхдээ цас орсон ч гэсэндээ айгу гоё юм, би ингээд яг энэ цамцтай бол даарахгүй. Nice. 10 хэдэн мянган зарим гэлээ. Дэлхийн нараа да. Аа. Холимог юм шиг. Холимог юм байна те. Гүзээлзгэнэтэй, ванильтай энэ тэр юм шүү. Яг та аваад тавьчих юм уу? Ванильтай Орео. Аа, гоё харагдчих те. Би ч авах энийгээ л ууя. Гайгүй. Ингээл харагчтай энэ одоо. Янзын харагдчих штэ. Сайхан байна. Би кофе уумаар санагдаад тэгээд хүслэнгээ хань татаад өчигдрийн кофе авсан газар руугаа хамт явсан байгаа. Хань олж явж өгсөн болохоор нь хүслэнд шагнаа зайрамг авч өгөөд. Бид хоёр тэгээд амралтан дээрээ очисон чинь гадаа юу болж байсан гэж. Нөгөө талаас хоёрх руу та хоёрх руу. Аа, зөв зөв. За, хойноос нь Америка. Америка. Нүүрлүүн, нүүрлүүн, нүүрлүүн. Аа, зөв. Чи ёстой гоё юм шиг. Одоо арай л болох. Өнөө тэр энэ төрсөн өдөр ойр болох шүү дээ. Нэг сар. За, сая Тэрэлжээс ирээд гэрийнхэнтэйгээ аялж явж ирчээд одоо өнөөдрөөс эхлээд өнөөдөр маргааш 2 өдөр найзуудтайгаа уулзнаа. Миний ирээд хамгийн хиймээр байсан зүйл гэх юм бол hot pot. Шүл уумаар байсан. Халуунагийн гэр яг манай гэрийн замын хойд талд байдаг болохоор бид хоёр байнга уулздаг байлаа гэж. Одоо ойрхон болохоор гоё уулзаал ийшээ юм идээ. Тэгээ дээрэс нь нэрээ John Sheepskin-ий merch-үүд гарсан гэнэ. Өлзий над руу явуулсан, ийшээ нэг очиод хоорой гэд. Тэр нь болохоор багшийн дээдлийн хүн гарцан дотор байгаа гэсэн дэлгүүр 2 хоног ажиллаж байгаа. Өлзийд бэлэг хүргэж өгье даа. Би ч гэсэн өөрөө надад таалагдахаар юм байвал авнаа. Энэ ч маань арай л том юм байна тий. Энэ хэд вэ? Гэхдээ өөртөө авах гэдэг юм уу авах гэдэг юм уу? Өөр юу байгаа? Өөр ийм гурван өнгийн тийшэрт. Энэ бас гоё өнгө. Энэ гоё өнгө. Гоё өнгө. Гоё санагдал. Энэ болохоор ээл юм шиг байна тий. Манайх ингээ ийм гур ийм юу л гаргасан юм уу тий? Цамц. Аа нөгөө нэг хамгийн эхний мерч болохоор тэгээд бас шууд хүн ах уг нь болохоор аймар байж. Таны гоё. Nice. Болсон тий? Баярлалаа. Баярлалаа. Би өмнө нь энд ажилладаг байсан шүү дээ. Яг хэвээрээ. Өмнө нь Little Ship байхад нь ажилладаг байлаа. Ясны шөл. Би ч уг халуун ногоолог идмээр л энэ жоохон юу агаад юм л та. Айгаад байна л та. Тэгээ албаар намайг Тийм, тэгээ чинийхээс амсах гээд үгүй байна. Аа, энэ нөгөө шарсан авирган шүү дээ. Nice. Баярлалаа. Би педикюр хийгээгүй маникюр авсан. Юу юу өнөөдөр Тий. А? Тий, хэвэндэ хэвэндэ. Аа, баярлалаа. Сайн байна уу? Чи гэхдээ ерөөс надтай угаасаа байсан юм шиг л байгаа юм шиг байна тий. Тийм. Яагаад ч юм. Саяхан Гэхдээ угаасаа саяхан уулзсан болохоор. Давхар удахгүй уулзна гэж бодохоор яагаад ч юм. Нөө нэг удахгүй уулзахгүй гэж бодвол нэг юм гээд ингээд хүмүүс удахгүй уулзах. Тэгээд Энэ гэхдээ кейк юм уу? Аа, мусс кейк. Тийм. Баярлалаа. Ямар beer шиг юм шиг юм бэ те. Тийм үү. Нэг цаанаасаа нэг Guinness шиг ч юм шиг. Энэ гэхдээ ямар инээдтэй юм бэ? Жан 3 hours later. Хоёр уулзаад дуусчлаа. Одоо бүр зөндөө ядарчлаа. Хоолоо молоо сүйдсэн шүү. Гэхдээ Одоо ингээд дахиад уулзаа. Тийм те. Далаач авахгүй. За за. Bye найз. Bye. Тэ ороод хэлээрэй. За. The next day. Тэр маргааш буцан тэгээ өнөөдөр Намуунатай уулзах гаа явж байна. Үеэлтэйгээ. Уг нь яг байгаа газар нь очиод сюрприз яриад аа би ирчлээ гэж бодсон чинь би үнэхээр ядраад дандаа манай хэд ажилтай байгаад ч юм уу эсвэл би өөрөө ажилтай байж таарад исэн болохоор яг гоё сюрприз ярьж чадахгүй зүгээр л би ирчлээ л гэж хэлсэн. Тэгээ тэрнээс өөр өөр. Тэгээ би ирчлээ тэнд уулзъя, энд уулзъя гэд. Яг санснаар бол гоё сюрприз барьж чадаагүй. Гэнэтийн бэлэг барьж чадаагүй. Тэгээ дээрээс нь би яг хөө Солонгост наашаа ирэхээс нэг хоногийн өмнө л ханиад хүрсэн байсан л да яг эхэлж байсан байхгүй юу. Монголд ирээд нөгөөх маань ханиад маань бүр аймшигтай болоод хувирсан. Тэгээд айгүй их ядраа, толгой өвдөөд гарч явхад аймар хэцүү байгаад байна л да. Гэтэ уулзахгүй бол болохгүй. Тэгээд би энэ удаад нэг 3 хоногоор биш 4 хоногоор л ирсэн байхгүй юу. Тэгээд тийм болохоор уулзч чадаагүй явж байгаа найзуудаа уучлаарай. Найз нь дахиад удахгүй ирнэ. <laughs> Тэгээ тэр үед уулзъя. За юу. Одоо гараад Шангрила орж уулзах гэж байна Намуунатай. Манай гэрээс Шангрила руу айгүй гоё ойрхон алхаад орчдөг болохоор аймар амар байна өө. Тэгээ гэртээ л байгаад ингээ ядраад байна гээд гэртээ байгаад байхаар бас улам битүүрээ толгой өвдөө дүүрээд бүр нозоороод байгаа болохоор гараад хурдан алхъя гэж бодоод тэгээ гараад ирлээ. Тэгээ дээрэс нь бас ном авах хэрэгтэй. Монгол яг ийм Монгол зургнууд өгдөн штэ. Яг Монгол зураачдын зурсан гоё гоё алдартай зургийн тийм түүвэр байвал авч явах хэрэгтэй байгаа. Үлзийгийн захиас. Үлзийгийн захисан захиас нь байдаггүй. Тиймэрхүү төрлийн ном байхгүй юм шиг байна. Ямар ч байсан энэ номыг авлаа. Өмнөх номыг нь болохоор өмнө өмнөх ном нь кофе хөрөхөөс өмнө гээд хөөрхөн ном байдаг байхгүй юу? Тэр энэ уншсан аймар хөөрхөн ном байсан. Хоёр дахь дэвтэр нь ингээ гарцсан байдаг юм байна. Энийг авч уншихаар шийдлээ. Аха. Энийг унших тийм. Одоо тэр ингэж хэлсэн. За, одоо Намунаа гэртэлтэй газар сууж байна. Хэр хурдан ирэх бол болоогоо юм могоо сууж идэм билүү. Халуун юм байгаа болно. За ерөөсөө vlog. Ерөөсөө vlog. Ерөөсөө яасан гэж намайг юун дээр ижсэн чинь гэрийнхаа талантай болоос үзсэн чинь нэг жоохон хэрсэн ингээд надад зарим өгөөд зүгээр ингээд зогсоод байгаа байхгүй халиан дээр хоёр зарим өгөөд юу яасан бэ гэсэн чинь хичээ би таны vlog үздэг шүү. Oh my God! Wow! За, ингээ явлаа. Буцаад харьлаа. Bye. За, баяртай. Нутгаа орхиод гарсан зориг минь нугдаж унагсан нулимс минь давхиад очиход дэндүү алсхан дасан сэтгэл минь дэндүү ойрхон давхиад очиход минь дэндүү алсхан дасан сэтгэл.